өдөр тутмын бурхны үг. Исая, Изекил, Мосе, Дэвид, Абрахам, Даниэл нар нь Израилийн сонгогдсон хүмүүсийн дундах удирдагчид эсвэл иш үзүүлэгчид байсан. Яагаад тэд бурхан гэж нэрлэгдээгүү вэ? Яагаад ариун сүнс тэдэнд гэрчлэл хийгээгүү вэ? Есүсийг ажиллаа эхэлж, өөрийн үгийг хэлж эхлэнгүүт нь ариун сүнс яагаад Есүст гэрчлэл хийсэн бэ? Яагаад ариун сүнс бусдад нь гэрчлэл хийгээгүү вэ? Махан биетэй байсан тэдгээр хүмүүс нь бүгд эзэн гэж нэрлэгдэж байсан. Тэд юу гэж нэрлэгдэж байснаас үл хамааран тэдний ажил нь тэдний оршихуй болон мөн чанарыг төлөөж байсан ба. Тэдний оршихуй болон мөн чанар нь тэдний ялгамж чанарыг төлөөлж байсан. Тэдний мөн чанар нь тэдний нэршилтэй хамаагүй байсан. Үүнийг нь тэдний илэрхийлж байсан зүйл болон тэдний амьдран харуулж байсан зүйл төлөөлдөг байсан. Хуучин гэрээнд эзэн гэж дуудуулах нь сонин зүйл огт байгаагүй ба. Хүн юуч гэж дуудагдаж болно. Гэхдээ түүний мөн чанар болон төрөлхийн ялгамж чанар нь хувиршгүй байсан. Тэдгээр хуурамч христүүд, хуурамч иш үзүүлэгчид, залилэгчдийн дунд бурхан гэж дуудагддаг хүн байгаагүй биз дээ. Яагаад тэд бурхан биш вэ? Учир нь тэд бурханы ажлыг хийх чадваргүй юм. Үндсэндээ тэд бол хүн, хүмүүсийг залилэгчид. Бурхан биш. Иймээс тэдэнд бурханы ялгамж чанар байгаагүй. Дэвид ч гэсэн 12 овгийн дунд эзэн гэж нэрлэгддэг байсан биш гэж үү? Есүс ч бас эзэн гэж нэрлэгддэг байсан. Яагаад Есүс ганцаараа бие махбодтой болсон бурхан гэж нэрлэгдсэн бэ? Иремия ч бас хүний хүү гэж танигдсан биш гэж үү? Есүс ч гэсэн хүний хүү хэмээн танигдаагүй гэж үү? Яагаад Есүс бурханы өмнөөс совдлогдсон бэ? Энэ нь түүний мөн чанар өөр байснаас болоогүй гэж үү? Түүний хийсэн ажил өөр байснаас болоогүй гэж үү? Алдарт цол хамаатай гэж үү? Хэдийгээр Есүс бас хүний хүү гэж нэрлэгдэж байсан боловч тэр бол анхудаа бие махбодтой болсон бурхан байсан. Тэрээр эрх мэдэл эзэмшиж золин авралын ажлыг гүйцэтгэхийн тулд ирсэн. Есүсийн ялгамж чанар болон мөн чанар нь хүний хүү хэмээн нэрлэгдэж байсан бусад хүмүүсийнхээс өөр байсан гэдгийг энэ нь баталдаг. Ариун сүнсээр ашиглагдж байсан хүмүүсийн хэлсэн бүх үг нь ариун сүнснээс ирсэн гэдгийг өнөөдөр та нарын хинэн хэлж зүрхлэх вэ? Тийм зүйл хэлж зүрхлэх хүн байна уу? Хэрвээ чи тийм зүйл хэлэх юм бол яагаад Езрагийн зөвнөлийн ном хаягдсан бэ? Мөн яагаад эртний ариун хүмүүс болон иш үзүүлэгчдийн номнуудад ч мөн адил зүйл тохиолдсон бэ? Хэрвээ тэдгээр нь бүгд ариун сүнснээс ирсэн юм бол яагаад та нар тийм хуурамтгай сонголт хийж зүрхэлж байна вэ? Чи ариун сүнсний ажлыг сонгох эрхтэй юу? Израилийн олон түүхүүд мөн хаягдсан. Хэрвээ чи өнгөрсөн үеийн бүх бичвэрүүд нь ариун сүнснээс ирсэн гэж итгэдэг бол яагаад зарим ном хаягдсан бэ? Хэрвээ тэдгээр нь бүгд ариун сүнснээс ирсэн бол бүгдийг нь хадгалж чуулгануудын ах эгч нарт уншуулахын тулд илгээх ёстой байсан. Тэдгээрийг хүний хүслээр сонгож эсвэл хаях ёсгүй. Ингэвэл зөв юм. Паул болон Йохан нарын дадлаг туршлах нь тэдний хувийн үзэл бодолтой холилдсон гэж хэлэх нь тэдний дадлаг туршлага болон мэдлэг нь сатанаас ирсэн гэсэн үг биш.
харин зөвхөн тетэнд өөрсдийнх нь дадлаг туршлага үзэл бодлоос гарсан зүйл байсан гэсэн үг юм. Тэдний мэдлэг нь тэр үеийн бодит дадлаг туршлагын үндэслэлийн дагуу байсан ба энэ бүхэн нь ариун сүнснээс ирсэн гэдгийг хэн итгэлтэйгээр хэлж чадах юм бэ? Хэрвээ дөрвөн сайн мэдээ нь бүгд ариун сүнснээс ирсэн бол яагаад Матай, Марк, Лук, Йохан нар тус бүрдээ Есүсийн ажлын талаар өөр өөр зүйлсийг хэлсэн бэ? Хэрвээ та нар үүнд итгэхгүй бол Петр хэрхэн Есүсийг 3 удаа үйсгсэн баримтыг аваад үз. Тэд бүгд өөр бөгөөд тус бүрдээ өөрсдийн гэсэн шинж чанартай. Бие махбод болсон бурхан нь мөн хүн байсан. Иймээс түүний хэлсэн үг нь бүхэлдээ ариун сүнснээс ирсэн үү? Хэрвээ Паул болон Йоханны үг нь хүний хүсэлтэд холилдсан байсан юм бол түүний хэлсэн үг нь үнэхээр хүний хүсэлтэд холилдоогүй юу гэж мэдлэггүй олон хүмүүс асуудаг. Ийм зүйл хэлдэг хүмүүс нь харлган бөгөөд мэдлэггүй юм. Дөрвөн сайн мэдээг анхааралтай уншаад үз. Есүсийн хийсэн зүйл болон түүний хэлсэн үгний талаар тэд юу бичснийг унш. Баримт бүр нь нилээд өөр байдаг ба тус бүрдээ өөрсдийн гэсэн өнцөгтэй байдаг. Хэрвээ эдгээр номнуудын зохиогчдын бичсэн зүйл нь бүгд ариун сүнснээс ирсэн бол бүгд адилхан нэг хэвийн байх ёстой байсан. Тэгвэл яагаад ялгаатай байна вэ? Хүн эдгээрийг тодорхой гарч чадахгүй бол туйлын мунхаг биш гэж үү? Хэрвээ чамаас бурханд гэрчлэл хийхийг хүсвэл чи ямар гэрчлэл хийж чадах вэ? Бурханыг ингэж мэдэх нь бурханд гэрчлэл хийж чадах уу? Хэрвээ бусад хүмүүс чамаас Йохан, Лук нарын бичлэг нь хүний хүсэлтэд холилдсон юм бол та нарын бурханы хэлсэн үг хүний хүсэлтэд холилдоогүй гэж юу хэмээн асуул? Чи тодорхой хариулт өгч чадах уу? Лук, Матай нар Есүсийн үгийг сонсож, Есүсийн ажлыг харсныхаа дараа Есүсийн хийсэн зарим зүйлийг дурсамж маягаар тоочин өөрсдийн мэдлэгээсээ ярьсан. Тэдний мэдлэг нь бүхэлдээ ариун сүнсээр илчлэгдсэн гэж чи хэлж чадах уу? Библиэс гадна тэднээс илүү өндөр мэдлэгтэй олон сүнслэг хүмүүс байсан. Яагаад тэдний үгсийг дараа үеийнхэн нь авч үзээгүй вэ? Тэд ч бас ариун сүнсээр ашиглагдаагүй гэж үү? Өнөөдрийн ажилд би Есүсийн ажлын суурин дээр үндэслэн өөрийн үзэл бодлыг яриагүй. Мөн Есүсийн ажлын цаад шалтгаантай харьцуулан өөрийн хувийн мэдлэгийг яриагүй гэдгийг мэдчихв. Есүс тэр үед ямар ажил хийсэн бэ? Тэгвэл би өнөөдөр ямар ажил хийж байгаа вэ? Миний хийж хэлж байгаа зүйл урд нь тохиолдож байгаагүй. Өнөөдөр миний алхаж байгаа замаар өмнө нь хизээж хүн явж байгаагүй. Өнгөрсөн эрин үеийн хүмүүс хизээж алхаж байгаагүй. Өнөөдөр энэ нь нээгдсэн ба энэ нь сүнсний ажил биш гэж үү? Хэдий энэ нь ариун сүнсний ажил байсан ч өнгөрсөн үеийн удирдгчид бүгдээрээ бусдын тавьсан суурин дээр өөрсдийн ажлаа биелүүлсэн. Гэхдээ Бурхны өөрийн ажил өөр байдаг ба Есүсийн ажлын үе шатанд ч тийм байсан. Тэр шин замыг нээсэн. Тэр эрэхтээ Тэнгэрийн хаанчлалын сайн мэдээг номлосон ба хүн гэмшиж улайх ёстой гэж хэлсэн билээ. Есүс өөрийн ажлыг дуусгасны дараа Петр, Паул болон бусад хүмүүс Есүсийн ажлыг үргэлжлүүлж эхэлсэн. Есүс загал майд цовдлогдож Тэнгэрт дээш гарсны дараа цовдлолын замыг түгээхийн тулд сүнс тэднийг илгээсэн. Хэдийгээр Паулийн үг нь өргөмжлөгдөж байсан ч тэдгээр нь мөн л тэвчээр, хайр, зовлон, толгоогоо бүтээх, баптизм,
эсвэл дагах ёстой бусад номлолууд гих мэт Есүсийн тавьсан суурин дээр үндэслэж байсан. Энэ бүхэн Есүсийн үгний суурин дээр байсан. Тэд шинэ замыг нээх чадваргүй, учир нь тэд бүгдээрээ Бурханаар ашиглагдаж байсан хүмүүс юм.